Эш энд зогсож гэж байна. За, дараагийн нэг юм газар ирсэн. За, энийг нэг юм агуй руу орох юм байна одоо. За, ийм өндөр агуй. За, тэр дээр хүмүүс байна. Аа, энэ шатаар ингэж өгсөөд ингээд энэ дээшээ гарах юм байна шүү. Энэ минь бол ингээд ийм юм айгүй өндөр уултай. Байгаль бол үнэхээр гайхалтай. За, манайхан онгоцноос буугаад ирцгээж байна. За. За, энэ нормол. Яа, тэр өнд тэнд нэг юу байгаа юм бэ? Аа, зөв. Sunny line my team, please. Зөв. Аа, энд одоо ингээ ойчор зогсчхоод хэдэл орох юм байна даа. Our team here, our team here. Follow me, tiger team. Follow me, follow me. Our team not here. Нороо follow дагаа яв гинэ. Манайхаан дагаа яваарай. Our team, where's our team? Can you see other people? Баяртай. За, ингээд аялал жуулчлал их хөгжсөн болохоор юутай юм бэ шүү. Оочир ихтэй байт юм нөгөө ингээд хүн ихтэй юм байна. Битүү хүн. Хөлөг онгоц хөлөг хөлгөөр нь л буулгаад байх юм. Will there be a scooter? Тэгээд аялал жуулчлалыг бас айгүй сайн зохион байгуулдаг юм байна. Өө, манай гайдууд бол сайн ажиллаж шít. За, тэр уул руу гарна гээд байгаа шүү дээ. Одоо тэгээд гарна даа. Одоо өндрөөс айдаг хүн чинь одоо тийшээ яаж гарах юм бэ мэдэхгүй л байна. Ихрээ. Ихрээ гэдэг залуу байна даа. Халхай авдгаас суута гэдгийг энэ ард түмэн мэдэх хөө. Тоглосон ш. За, дээрээс ийм ингэж гоё харагдаж байна өө. Одоо тэгээд нэг газар руу гарч ирэх гээд банкинд ойчилж байгаа юм шиг шааж байна. Аа. Окей. Аа, бүр ийм аймар агуй байд юм. Энэ зураг авах юм. Тийм юм. Аа. Good, good, good. Аа, бүр хүмүүс тийш орсон байт юм байна шүү. Come on, Come on. I'm going. Яг стайл гу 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 гу. I'm going. Ooh. Аа, зөв. Бас л энэ хадны энэ хэлбэр дүрс мөрс биш бас л аатай биш үү? Яа, энэ дотор ийм том агуйтай юм. Яа. Гайхалтай. Яа. Аа, энэ дотор нэг хөөр гэрлүүд тавьчихсан. Аа, зөв. Ийм аймар агуй байд юм шүү дээ. Ингээд доод талын шал мал нэг хөөрхий хийцэн ингээд аюу яваад явхад аягүй эвтэйхэн болчихжээ. Амар. Аа, тийшээгээ бүр ингээд устай юм байна. Аа, нөгөө Alan and Tiger team. Follow me. тоглоомнууд байдаг шүү дээ. Alan and Tiger team. Гайм тоглоомнууд тэд нар ч яг ийм байдаг байхгүй юу? Яг тийм гайм тоглоомнууд юм байна. Ерөөсөө. За, ингээд эндээ юутай? Ийм нууртай. Ийм гоё. За, нөгөө талд ингээд дээш аягүй өндөр юм нөө. Дээд талын хийц мэйц бол бас л байгалийн тогтолцоо гэсэн лаатай байгаа шүү. The real monkey. So they follow the monkey to pound the cake. Yeah. Аа. I follow the monkey. За, энэ иймэрхүү. The beautiful Хэлбэр дүрс бол ерөөсөө ийм л байна. Гайхал. Байгалийн уран хийц гэдэг чинь бас аймар юм нөө. Дээрээс нураад ирчих гэж байгаа чинь ямар аймар юм бэ? Wow. Yeah, pani. Аа, яа. Water is here. See. За, одоо тэгээд энэ доторх бол ерөөсөө иймэрхүү юм. Эндээ бас юм агуйтай. Тэгээд ингэж яваад тэндээ тийм нарийнхаа тэгээд тэрүүгээр орж сая бид нар тэрүүгээр орж ирсэн байхгүй юу? Ийм аягүй гайхалтай зүйл байд юм байна шүү.. Ингээд ийм хадан дундуур орсоо. За, энэ ийм нарийнхан зайгаар ордог юм байна. Тэгээ хөөр гэрэл мэрэл суур ухаан хийчихээ. Яа, ёо, энэ чинь саяныгаас том юм биш. Үү. Амьдралд ийм агуй анх удаа гарч байна. Ээ, хар даа. Аймар том. Вай. Сөрөг том идэг юм ээ. Энэ гарч болохгүй гэсэн тэмдэгтэй л юм байна. За, шээ сүрээ явцсан шүү. За, энд бас юм нөхтэй энэ чинь ийм эдийн нөө гайхалтай тийш. Нөгөө том агуугийн чинь агуун дээр шүрээд ирсэн шүү. Аа, ийм том. Яа, дээш юм шээ чинь нэлээн өндөр гэдэг шүү. Тэр үед хүн амьтан амьдардаг байсан байх аа. Нэг юм тайлбарлаад тэрийг сайн ойлгож чадахгүй л байна. Ийм гоё. Аа, тэгээ тэрүүгээрээ гардаг юм байна. Энд бол нэр хүн амьтан амьдардаг. Энд бол даарч маарахгүй, энд бороо ус мос гэхгүй нэр тансаг амьдардаг байсан юм байна үү? Гэрэл түлхэл муутай байсан юм. Гал түлждэг л байсан байх л даа. За, манай багийнхан тийш явсаа. Манай хөлөг онгоцныхан. Want a little rain water wave. Water wave into the rock to make a small hole. Энд энэ манай. Okay, time to say goodbye. За, бас нэг авцлаар орж дахиад дотроо. Бүр саяныхаас том байна гэж бодлоо. Тэрүүгээр бас гарч болох юм. Саяныхаас том байна. Яа. Амьдралд ийм агуй анх удаа гарч шүү дээ. Йоо. Бүр саяныхаас том биш шүү дээ. Голдоо ийм суурь баганатай л юм байна. Яа яа. Keep like this. And the process take about 500. Good afternoon, everybody. Here we can welcome. Photo, photo, photo. Ерөнхий дотор бол ийм ийшээ ийм айгүй том заалтай. Бараг 100-аад метр газар биш. 100 гаруй ч биш. Тэрүүгээр гардаг. Тэгээд энэ дотор ийм том. Ийм том. Энэ дээшээ дээдлийн тааз нь болохоор ийм сонин цагаан өнгөтэй. Айгүй тийм дизайнер сайтай. Агуй биш үү. Дизайнер сайтай. Бичлэг хийж бай. Аа, энэгээр ингээд ийм юу яачих. Аа, энэгээр ингээд гоё явгууны зам хийгээд чээж хэсгээр нөө тий. За, татах уу? За. Тий. За. За. Ингээ гоё явгууны зам хийсэн. Гэрэлтүүлэг бас зүүж шүү дээ. Гэрэлтүүлэг аягүй сайн хийсэн байна. Ийм том агуй олон. Энэ үед дээр үед хүмүүс амьдардаг байсан байх л даа. Мэдээж Энэ дотор байшин байшин барина гэж энэ юм бодохгүй амар. Эсвэл бас түрээд орж ирдэг ч байж болох. Мэдэхгүй, ямар нэгэн юугаар ийм агуй тогтолцоотой л болсон байна. Аа, тэрүүгээр яваад ингээд ийшээгээ тойроод бүр тэрүүгээр гарч байгаа. Бас өрхөн идэв нөө. Чи одоо нэлээд том агуй байна. Хөл бөмбөгийн том юм шиг л юм. Доторх нөгөө ханных нь биш ээ, таазных нь нөгөө тогтолцоо нь ийм байгаль ийм ямар чулуу ус мус байсан юм уу? Ийм их чулуутай. Ерөөсөө энэ л юм л даа. Ийм тодорхой цагаан төрлийн чулуу. юм байна л даа. За, ийшээ бас ахиа байна уу? Ийшээ ахиа явчлаа шүү дээ. Юу вэ чи одоо? Аа? Ер нь нэг ирж үзмээр юм биш үү манайхаа. Ер нь их үзэхэд ер нь харамсахгүй л идэв. Аймар том байгаа. You can also see a dragon. Yeah. Ini bukan. This is the dragon. Тэгээд хүмүүс хөрсөөр хэр бол гайцсан юм. Халтар бол гайцсан. За, тэгээ нөгөө түрүү бид тэр цаад талаас гарч ирсэн. Одоо ингээд буцаж эргээд ингээ явж байна. Дотор нэг нойл хийчмээр байсан юм байна даа. Y pasado mañana, sábado. За, дахиад энэ нэг багант үе үе явж байгаа л нэг багана байгаад. Нэг ийм багануудтай. Баганууд нь бас нэлээн тулгуур болдог байх уу? Бодвол. Бүр аймар том агуй. За, нөгөө агуй дотор ч бас яваа л. Дуусдаггүй агуй байна өө. Сайн явж шүү тэр. Ийм том агуй. Одоо эндээс аягүй юу н гарч байна. Алс нь яг эндээс гарч байна. Орон зай яг эндээс гарч байна. Агууны орон зай. Одоо яг тэндээс хүмүүс орж ирээд энэ чи яг ийм агуй яг ахиад нэг бараг хоёр байгаа шүү. Гэхдээ арай жижиг. Тэг яг нэг нэг хүн холбоотой. Тийм агуй байгаа шүү. Аа, гялалдаж шүү дээ энэ нь. Аа, ингэж аягүй гялалддаг юм байна. Энэ бичлэгэнд харагдаж байна уу, харагдахгүй юу? Чулуу юм юу гэдэг юм. Гялалддаг чулуутай. Тэгээ тийшээ ахиад ийм бас өндөр агуйтай л юм байна л даа. Йоо, энэний хийсэн яасан гоё юм бэ? Em mắc vào trước sờ lọ. Яа, Одоо модны мөнгө. Солиотой. За, энэ дээр болохоор ийм бас доош нүхтэй. Өө, энэ ямар аймар юм бэ? Хүн аймар. Энэ дотор аягүй луу муу байгаа шүү. Луу муу байж магадгүй ш. Энэ аягүй нэр нь луугийн гэр байсан байхаа энийг. Би яг тэгж бодлоо. Ус муу тогтдог л байсан юм шиг байгаа юм. За, энэ дээр болохоор ийм чулуунуудтай. Энд дээр юм юм. Энийг гэхдээ ер нь энэ ингээд яг бичлэгээр үзүүлнэ гэхэд бол хэцүү юм байна уу энэ. Өөрсдөө л ирж үзэхгүй л бол энэ. Тэгээ тэр ол тэр юу нь штэ. Нормал. Манай гай тэн дээр гэрэл тусгаж үзүүлээд тэ. Нэг юм заагаад байгаа л даа. Тэр нөгөө хүний бурханы хий шиг хийдтэй юм биш үү? Сайн ажиглавал доош урасцсан бурхан шиг. Энэ багана нь. Энэ нэр үнэхээр гайхалтай тийм юм. Did you see her when you were when you Тэгээд тэр заалаараа тэрүүгээр бас ийм ахиад том орон зайтай дээшгээ. Тэр луугийн нуруу шиг л юм байна. Тэр нь дээд тааз мааз бол. Одоо энэгээр явсаар байгаа тэрүүгээр гарах юм байна л даа. За, одоо ингэ дээшээ гарах гэж байна. За, энэ дараа дахиад том харахгүй нүхтэй юм. Аймар юм. Сая тэнд нэг зураг даруулсан чинь энд гарцсан байна. Окей. Энэ нэг дотор ийм хөөр гүйцэтгэлээ. Зураг аягүй хөөрхөн даруулсан. Nice, nice. За, дээшгээ явна даа одоо. Тэгээд sorry, sorry, sorry. За, дээшгээ. Одоо нэг буцаа гарах үл явц руу орсон шүү. Аа, тийм тийм хөөрхөн ийм үйлчилгээтэй. Хүний зургийг дараал тэгэл нэг 100 100 мянган төгрөгөөр фотог нь зарчтай юм. Бас сэргэлээ. За, тэр дээш гардаг нь тэр. Аа, тэр агуй шиг тэр байж дахиад. Хүү базар. Яа яа. За, гарлаа даа. Манай Норваа энд явж байна. Яа яа. Сайн явж шүү. Нарны гэрэл үзээд бас хөөрхөн мод орчихжээ наадалд.. Өчигдрийн нугдаал гарсан юм. Өнөөдөр бас алхасаар ер нь гарч ийн. Аа, ингээ гарчдаг. Энэ доод талаар нь ингэж харагч. За, одоо ер нь гарч шүү. Сүрхий том агуй байд юм гараа. Йой, тийшээ. Нутаг минь аа, нутаг минь. За, нөгөө агуур гороо гараад ирлээ. Одоо энэ дээрээс ингээд ийшээ явах суух юм байна да. За. Йоо, солио. Нар. За, өнөөдөр яг явахын алдад нар үзэж байна. Нар.